Монгол Улсын онцгой байдлын байгууллага. Дэлхийн улс орнуудад байгалийн гамшигаас урьдчилан сэргийлэх, бэлэн байдлыг хангах, байгалийн гамшигын нөлөөллийг бууруулах үзэл санаа эрчимтэй түгэж ирсэн цагт ор. Монгол улс ч өөрийн онцлог тохирсон гамшигаас хамгаалах байгууллагынхаа чиг үүрэг, цаашдын зорилтыг тодорхойлсон юм. 2003 оны 6-р сард улсын хурлаар гамшигаас хамгаалах тухай хуулийг баталснаар Монгол улсад гамшигаас хамгаалах удирдлагын цоо шин тогтолцоо бий болж, гамшигаас урьдчилан сэргийлэх, аврах, хор уршигийг арилгах, хойшлуушгүй сэргийн босгох чиг үүрэг бүхий орчин үеийн онцгой байдлын алд бий болох эрх зүйн үндэс бүрдсэн билээ. Улмаар Монгол улсын засгийн газрын 2004 оны 1-р тогтоолоор галт төмөртэй тэмцэх газар, улсын иргэний хамгаалтын газар, улсын нөөцийн газруудыг нэгтгэж орчин цагийн онцгой байдлын албыг байгуулснаас хойш ийхүү 19-р жилдээ түүхийн хуцаа улам цуцаасаар байна. Түүхийн энэхүү цаг хугацаанд шин дутан байгуулагдсан онцгой байдлын алд өөрийн чадвараа бэхжүүлэх, гадаад дотоод хамтын ажиллагааг хөгжүүлэх, гамшигаас хамгаалах эрх зүйн орчныг боловсронгуй болгох хүч хэрэгслийн чадвархийг нэмэгдүүлж, гамшигаас хамгаалах үйл ажиллагааг олон улсын түвшинд хүргэх зорилт тавин өнөөдрийн дэлхийн жишгт хүрсэн хүч хэрхэг алд болон хөгжөхөд онцгой байдлын байгууллагын үе үеийн удирдлага, ахам дууд, галын шугамын тэргүй игнэнд амь бие үл хайрлан гамшиг ослолтой тэмцэж байдаг аврагч гал сөнөгч ал пагчдын аж гавья их хүлээ. Онцгойлын байгууллагын үе үеийн алба хаагчд хүн ардынхаа амьнаас эрүүл мэнд эд хөрөнгө хүрээлэн байгаа орчноо гамшиг ослоос урьдчилан сэргийлэх, авран хамгаалах ариуургээ нэр төртөө биелүүлсээр байна. Энэхүү хичээл зүтгэлийг Монгол улсын төр засаг өндрөөр үнэлж, орчин цагийн онцгойлын байгууллага үүсэн байгуулагдсны 15 жилийн ойн түүхэн өдөр Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар онцгойлын ерөнхий газрыг цэргийн гавьяаны улаан түгээ одонгоор шагнасан бол 17 жилийн түүхэн ойн өдөр Монгол улсын ерөнхийлөгчийн 28-р зарилгаар байлдааны түгийг гардуулан өглөө. Монгол цэргийн сүл тиймэр нэр төрийг дээдлэн их орон төр ард түмэндээ өргөсөн тангараг хууль эрх хүлээсэн үүргээ нэр төртөө биелүүлж улс орныхоо доктортой хөгжлийг хангахад хувь нэмрээ оруулсныг Монгол улсын төр засгаас ийхүү үнэлсэн юм а. Алб хаагчид 28,324 эрдэнэт хүний амь нас 816.5 тэрбум төгрөгийн эд хөрөнгийг авран хамгааллаа. Монгол улс сүүлийн 19 жилийн хугацаанд гамшиг аюулт үзэгдэл ослын нийт 71,718 тохиолдолд бүртгэгдсэний улмаас 4,123 хүн амь насаа алдаж 1,387.3 сая төгрөгийн бодит хохирол учирчээ. Тодруулбал 2004 оны зүүн аймагуудад гарсан шүлхий, бараан аймагуудад гарсан адууны ханад, 2007 онд Дархан Уул аймгийн Хонгор суманд илэрсэн хиймийн хорт бодисын осол, 2009-2010 онд 18 аймгийн 175 сум өртсөн 526 тэрбум төгрөгийн хохирол учруулсан зуудын гамшиг, H1N1 томоогийн цар тахал, 2015 онд тохиолдсон Алтай таван богд уул, 2017 онд Завхан аймгийн Отхон тэнгэр уулын осол, 2016-2018 онд Баяуулгын аймаг Үер усны аюул, 2019 онд болсон Төв аймгийн Эко Алтан замар уурхайн осол, 2022 онд Дархан Уул аймагт үйл ажиллагаа явуулдаг Тис Петролиум компани газрын тосны бүтээгдэхүүн хадгалах агуулгын резервуар буюу босоо ган хийцтэй савнд гарсан гал түмэр, Алтчин бөмбөр худалдааны төв, Нарантуул олон улсын худалдааны төв, Шангрила зочид буудал, Говь хувьцаат компани байр болон улсын хөтөлбөрт гарсан гал түмэр зэргийг онцолж болно. Тухайлбал 2011 онд Хөвсгөл аймгийн Мөрөн сумд үйл ажиллагаа явуулдаг нэг хувьцаат компани 13,250 литр шатхан ачиж явсан 2 автомашин 50 метрийн гүнээс автомашиныг татан гаргасан бол 2021 онд Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилгаар Хөвсгөл нуурт 1985 онд живсэн Сүхбаатар хөлөг онгоцыг татан гарах ажиллагаанд онцгой байдлын байгууллагын алба хаагчид манлайлан оролцсон нь улсын хэмжээнд төдийгүй албаны хэмжээнд өрнөсөн түүхэн үйл явдал боллоо. Зөвшөөрөл түвшний жанжин штаб онцгой байдлын эрх газар болон түүний харьяа анги байгууллага орон нутгийн 20 орчим байгууллагын 120 гаруй алба хаагч тусгай зориултын 51 техник хэрэгсэлтэйгээр байгаль цаг агаарын хүнд нөхцөл 36 хоног үүрэг гүйцэтгэсэн. Онцгой байдлын эрх газрын харьяа үндэсний аврах баригаад Хөвсгөл аймгийн онцгой байдлын газрын 16 шумбагч 214 удаагийн даалгаврыг 36 хоног 530 цаг 12-16 метрийн гүнд гүйцэтгэж усан дор хөндлөн чиглэлд Сүхбаатар хөлөг онгоцыг татан гарах ажиллагааг анх удаа гүйцэтгэлээ.
Дэлхийн доктортой хөгжлийн хөтөлбөрөөр гамшиг эрсдлийг бууруулах Синдэн үйл ажиллагааны хүрээ, уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг Парисын хэлэлцээр баримтчгүүдтэй нийцүүлэн 2015 онд галын аюулгүй байдлын тухай хуулийг, 2017 онд гамшигаас хамгаалах тухай хуулийг шинжлэн улсын хурлаар батлууллаа. Дээр хуулиуд батлагдсанаар манай улс гамшигаас хамгаалах менежментээс гамшиг эрсдлийг бууруулах менежмент руу шилжих үндсэн суурийг тавьж, гамшигаас хамгаалах үйл ажиллагааны үе шатууд, гамшиг эрсдлийг бууруулах удирдлага зохион байгуулалт, холбогдох талуудын ирэх үүрэг хариуцлага, гадаад дотоодын хүмүүнлэгийн төслөмжийн зохицуулалт тодорхой болсон юм. Коронавирус халдварын цар тахлын нөхцөл байдлаа холбогдуулан гамшигаас хамгаалах тухай хуульд 2020-2021 онуудад 4 удаа нэмэлт өөрчлөлт оруулан гамшигаас хамгаалах үйл ажиллагааг нэгдсэн удирдлага зохицуулалтаар хангах, шуурхай зохион байгуулах, хяналт авах эрх бүхий улсын онцгой комиссийн бүрэн эрхийг хуулиар баталгаажуулж гамшигаас хамгаалах бэлэн байдлын зэргүүдэд хэрэгжүүлэх арга хэмжээ. Монгол улсын үндсэн хуулиар хамгаалсан хүний эрхийг хангах асуудал, гамшигаас хамгаалах эрсдлийг бууруулах үйл ажиллагаанд нутгийн өөрө удирдах байгууллагын оролцоо, гамшигаас хамгаалах хууль тогтоомж зөрчсөн байгууллага иргэн албан тушаалтны хүлээх хариуцлагыг шинээр нэмж тусгалаа. Мөн хуулийн шинжилэл нэмэлт өөрчлөлтөөр онцгой байдлын албагчийн эрх зүйн байдал, нийгмийн баталгааг хангах эрх зүйн орчин үүссэн юм. Тухайлбал, онцгойлын байгууллагад ажилласан 1 жилийн жил 4 сараар албагчийн онцгой нөхцөлийн нэмэгдлийг үндсэн цалингийн 30% тооцох, аслагдсан аймаг сумын нутаг дэвсгэрт байрлах, салбар нэгжид томилогдсон албагчид үндсэн цалингийн 50% тэнцэх нэмэгдэл олгох, албан үргийн гүйцэтгэх явцад хөдөлмөрийн чадвар алдсан албагчид хөдөлмөрийн үлсний доод хэмжээг 30-60-90 дахин нэмэгдүүлсэндээ тэнцэх хэмжээний нэг удаагийн нөхөн олгор олгох, аймгийн төвөөс бусад суманд ажиллаж байгаа албагч 5 жил дотом 30 сарын үндсэн цалинтай тэнцэх хэмжээний мөнгөн урамшуулал олгож байхаар боллоо. Энэ бүхний үр дүнд нэг албагчийн цалин дунджаар 47 орчим хуваар нэмэгдсэн байна. Монгол улсын шатар сайдын тушаалаар Төв Орон нутгийн онцгой байдлын байгууллагын улсын нөөцийн анги салбар цэгийн төрийн үйлчилгээний 24 албан тушаалын 303 албан хаагчийн ангилал зэрэглэлийг үе шаттайгаар төрийн тусгай зэрэглэл шилжүүлэхээр шийдвэрлэлээ. Ингэснээр улсын нөөцийн албагчдын 99% нь төрийн тусгай албагч болж байна. Мөн Төв Орон нутгийн онцгой байдлын байгууллагын 2145 албагчаас мэргэжлийн зэрэг шалгалт авснаас 1007 албагч шалгуур үзүүлэлтийг хангаж, мэргэжлийн зэрэгтэй болсон нь албагчдын нийгмийн асуудлыг шийдвэрлэх, цалин тэтгэмжийг нэмэгдүүлэх бодит томоохон ажлын нэг боллоо. Коронавируст халдварын цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, хор уршигыг арилгах үйл ажиллагааг хэрэгжүүллээ. Онцгой байдлын байгууллагын коронавируст халдварын цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, хариу арга хэмжээг улсын хэмжээнд өдөртнө зохион байгуулах, орон нутгийн онцгой комисс болон салбар дундын үйл ажиллагааг зохицуулах арга хэмжээг хэрэгжүүлж байна. Энэ хүрээнд коронавируст халдварын цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгмийн эдийн засгийг үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуульд 3 удаа нэмэлт өөрчлөлт оруулж, улсын болон засгийн газрын нөөц санхүүжилтээр 18.9 тэрбум төгрөгийг коронавируст цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, хариу арга хэмжээг хэрэгжүүлэхэд зарцууллаа. Мөн үндэсний аюулгүй байдлын зөвлөмж 1, Монгол улсын ерөнхийлөгчийн зарлиг 1, засгийн газрын 47 тогтоол, улсын онцгой комиссийн 19 тогтоол, 11 албан даалгавар, 121 тушаал, 72 хурлын тэмдэглэл гаргаж 8 төр журам зааврыг боловсруулж, Монгол улсын засгийн газар болон улсын онцгой комиссийн даргаар батлуулан хэрэгжүүлж байна. Батлуулан хэрэгжүүллээ. Онцгой байдлын байгууллагаас улсын онцгой комиссийн нэгдсэн шуурхай штаб, Төв Орон нутгийн онцгой комиссийн шуурхай штаб тусгаарлан ажиглах байр, эргүүл хамгаалалтад давхурдсан тоогоор 30 гаруй мянган албагч үүрэг гүйцэтгэжээ. Гамшигаас хамгаалах удирдлага зохицуулалтыг бүрдчилсэн удирдлага шилжүүлж, төрийн үйлчилгээг иргэдэд түргэн шуурхай хүртээмжтэй хүргэх зорилгоор 2015 оноос Төв Орон нутаг 40 анги салбарыг шинээр байгууллаа. Мөн 2015 онд Уулуурхан аврах ангийг, 2016 онд Давтан сургалт сургалт сэргээнслийн төвийг онцгой байдлын байгууллагын бүтцэд нэгтгэж, 2018 онд онцгой байдлын ерхий газрын харьяа аврах тусгай ангийг үндэсний аврах баргаад болгон өргөжүүлж, 2017 онд аврагч бие тамир техник спорт хороо Эрдэнэ тохон албыг, 2020 онд онцгой тусгай хувцс хэрэгслийн туршилт үйлдвэрлэлийн төвийг агаараас эрин хаан аврах ангийг тус тус шинээр байгууллаа. Монгол Улс бүгд найрамдах Франц улсын засгийн газар хооронд 2019 онд байгуулсан санхүүгийн хэлэлцээрийн хүрээнд Монгол улсад агаараас эрин хаан аврах нэгж байгуулах төсөл
онцлогийн хүрээнд байгуулагдсан агаараас ирэн хаах аврахангийн гин буян тухай дах нисэх буудлыг төшөглөн ангар бүхий нисэх ангийн байрыг ашиглалтанд оруулж ES145 маркийн нисдэг тэргүүд сургалтын кабри нисдэг тэрэгтэйгээр эмнэлгийн тусламжийн нисдэг болон О2-ын төмрийн голомтд тандалт хийх альпагчдыг хүрэх нислэгийг үйлдэж байна. Ингэснээр онцгой байдлын альпагчд газрын гадарг, газрын гүнд, ууланд, усны мандал, усны гүнд агаарт гээд бүхий л орон зайд үр гүцэтгэдэг боллоо. Гамшиг хамгаалах төрийн бодлого, хөтөлбөрийн хэрэгжилтийг хангах, олон нийтийн оролцоотой гамшигын өрсөлдөлийг бууруулах нөхцөлийг бүрдүүлэх, гамшиг хамгаалах үйл ажиллагаан дэвшилт технологиг нэвтрүүлэх зорилгоор орон зай мэдээлэл суурилан гамшигийг тандан судлах, эрт зарлан мэдээлэл чигүүр бүхий орон зай мэдээллийн нэгжийг байгуулж, гамшигийн нэгдсэн мэдээллийн санг үрдүүлж байна. Түншлэн улсын болон орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар 8 аймаг нийслэлийн 2 дүрэгт гал унтраах авар хангийн барилгыг шинээр барьж ашиглалтанд оруллаа. 2022 онд гал түмөр унтраах аврах 1-р зэрэглэлийн ангийн үндсэн болон туслах албаны автомашины тавиулан тутагмал төмөр бетон хийцвхий 7 дахвар 500 хүний хурлын зал 100 далгавар өрөө туслахтай нийслэлийн онцгой байдлын газрын Чингэлтэй дүүргийн онцгой байдлын хилцэн гал түмөр унтраах аврах 10 дугаар ангийн барилгыг шинээр ашиглалтанд оруллаа. Тэгрэг тоногт хөрөмжийн бэлэн байдал 60.2% хүрлээ. Онцгой байдлын байгууллагын Австрийн улсын засгийн газрын хөнгөлөлтөө зөэлийн хүрээнд онцгой байдлын албаны гал унтраах техник тоногт хөрөмжийн хүчин чадлыг сайжруулах 5 сая еврогийн төсөл, бүгд найрамдах Польш улсын засгийн газрын хөнгөлөлтөө зөэлийн хүрээнд гал унтраах аврах автомашин техник тоногт хөрөмжийг шинжлэх, 2-р шатлалын хээрийн эмнэлэг нийлүүлэх 50 сая еврогийн төсөл, бүгд найрамдах Беларусь улсын засгийн газрын хөнгөлөлтөө зөэлийн хүрээнд онцгой байдлын албаны гамшигтай тэмцэх техник тоног хөрөмжийн чадахыг сайжруулах 15.4 сая еврогийн төсөл, бүгд найрамдах Франц улсын засгийн газрын хөнгөлөлтөө зөэлийн хүрээнд онцгой байдлын албанд агараас эрин хайх аврах нэгж байгуулах, нисдэг тэрэг болон гал унтраах тусгай зориулалтын автомашин нийлүүлэх 48 сая еврогийн төсөл зэрэг томоохон төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлснээр албаны техник тоног хөрөмжийн бэлэн байдал 60.2% хүрээд байна. Гамшигаас хамгаалах хууль тогтоомж төрөөс баримтлах бодлого хөтөлбөрийг хэрэгжүүлэх хүрээнд онцгой байдлын байгууллагын хэмжээнд чанарын менежментийн тогтолцоо ISO 9001:2015, хөдөлмөрийн эрүүл мэнд аюулгүй байдлын ISO 45001:2018, эрслийн менежментийн ISO 31001:2010, нийгмийн харилцааны ISO 26001:2010 олон улсын стандартуудыг үйл ажиллагаандаа нэвтрүүллээ. Ингэснээр онцгой байдлын байгууллагын төрийн тусгай чиглэл бүхий байгууллагуудаас анх удаа олон улсын стандартыг нэвтрүүлсэн байгууллага боллоо. Мөн онцгой байдлын ерөнхий газрын дэргэдэх гамшиг судлалын хүрээлэн нь олон улсын стандартыг нэвтрүүлсэн Монгол улсын анхдагч эрдэм шинжилгээний хүрээлэн болсон төдийгүй үндэсний хүрээлэн болж өргөжөөд байна. Онцгой байдлын байгууллагын хүний нөөцийн хөгжлийг хангах бодлого хөтөлбөрийн хүрээнд 2012 оноос эхлэн онцгой байдлын сургуулийг байгуулан жилдээ бакалаврын зэрэгээр 25-30, магистрийн зэрэгээр 15-20, ахлагч хүрэлтгүүнээр 100-120 альпагчийг бэлтгэж байна. Мөн альпагчдын мэрэгчлэн ур чадварыг дээшлүүлэх, сургаж дадлагжуулах, харилцан туршлах солилцох зорилтын хүрээнд 1070 альпагчийг бүгд найрамдах Хятад Ард Улс, бүгд найрамдах Солонгос Улс, Вьетнам, Герман, Малайз, Оросын холбооны улс, Катар, Казахстан, Киргиз, Испан, Индонез, Иран, Словак, Таиланд, Түркменстан, Швейцар, Филиппин, Япон зэрэг 20 орчим улсад 322 хурал сургалт семинар уулзалтад хамруулж туршлага судлууллаа. Түүнчлэн аль багштай мэрэгжлийн зэргийг дээшлүүлэх чадварлаг боловсон хүчнийг бэлтгэх зорилгоор Оросын холбооны улс, бүгд найрамдах Солонгос улс, бүгд найрамдах Польш улс, бүгд найрамдах Унгар улс, бүгд найрамдах Турк улс, Япон улсуудад бакалавр, магистр, докторийн зэрэгт 63 альпагчийг суралцуулж байна. Хөвсгөл нуурын айл савыг төшөглөн хойд бүсийн гүний усны сургалтын төв, Увс аймгийн Хиргас нуурын хөвөнд баруун бүсийн усны сургалт хяналт дадлагын төв, Дорнот аймгийн Нутаг Буур нуурын хөвөнд зүүн бүсийн усны сургалт дадлагын төв болон олон улсын стандартын шаардлага хангасан хөл мөнгөний талбай, спорт зал, гүйлтийн зам, сургалт бие тамирын зохицлыг тус тус байгуулад байна. 2014 оноос хэрэгжүүлж байгаа альпагчдын нийгмийн баталгааг хангах хөтөлбөрийн хүрээнд 405 айлын орон сууцыг ашиглалтанд оруулсан, түрээслээд өмчлөх хэлбрээр 100 альпагч байртай болсон, мөн шинээр баригдсан 15 гал унтраах ангийн дэргэд 122 сууцыг ашиглалтад оруулсан. Гадаад харилцаа хамтын ажиллагааны хүрээнд 15 орны ижил төстэй үйл ажиллагаа явуулдаг 24 байгууллага,
Мөн бүс нутгийн болон дэлхийн хэмжээний 20 гаруй олон улсын байгууллагатай хамтран ажиллаж байна. Хууль эрх зүйн шинжилгээний хүрээнд Монгол улс гамшигаас хамгаалах менежментээс гамшигын эрслийн менежментэд шилжиж, нэгдсэн үндэсний байгууллагын гамшиг эрслийг бууруулах газраас санаачилсан дэлхийн 4 гаруй хотын игнэндээ нэгдсэн аюулгүй гамшиг төвсөртэй хотыг бий болгох хөтөлбөрт 2016-аас 2018 онд Монгол улсын нийслэл бүх аймгийн төвүүд нэгдэн орсон бол 2022 онд аюулгүй гамшиг төвсөртэй хот 2030 2-р шатны санаачилгад нэгдлээ. Олон улсад авсан үүрэг амлалтаа хэрэгжүүлж, гамшиг эрслийг бууруулах Синдэн үйл ажиллагааны хүрээ баримтчийн дэлхийн зорилтоос 2020 онд гамшиг эрслийг бууруулах стратегтээ улс орны тог нэмэгдүүлэх зорилтыг 100% хэрэгжилттэй биелүүлсэн улсын нэг боллоо. Мөн олон улсын хамтын ажиллагааны өмнө хүлээсэн үүрэг хариуцлагаа хэрэгжүүлж, нэгдсэн үндэсний байгууллагын гамшиг эрслийг бууруулах газартай хамтран Улаанбаатар хотноо Аз Номхон далайн 50 гаруй улс орны засгийн газар 1500 байгууллагын 3500 гаруй төлөөлөгч оролцсон гамшиг эрслийг бууруулах Азийн сайдын 2-р баг хурлыг амжилттай зохион байгуулснаар Монгол улсын засгийн газар онцгой байдлын албаны нэр хүнд бүс нутгийн болоод дэлхийн хэмжээнд өндрөөр үнэлэгдсэнийг дурдахад таатай байна. Онцгой байдлын байгууллагын алба хаагчид боссод 2011 онд болсон хүчтэй газар хөдлөлт түүнээс үүдэлтэй цунамигийн голомтод эрин хайх аврах сэргэн босх үйл ажиллагаанд үүрэг гүйцэтгсэн бол Оросын холбооны улсын бүгд найрамдах бүрээд усад 2015 онд гарсан ойхөрийн төврийн дархалт ихсэж нөхцөл байдал хүндэрсэнтэй холбогдуулан засгийн газрын шийдвэрээр онцгой байдлын байгууллагын аврах бүлэг төмөрийн голомтод 3 хоног ажилласан. Харин 2023 оны 2-р сарын 6-нд бүгд найрамдах түрк хүчлэл болсон газар хөдлөлтийн улмаас үүссэн нөхцөл байдлаа холбогдуулан засгийн газрын шийдвэрээр онцгой байдлын эрх газрын дэд дарга бригадын генерал Ууган Баяраар ахлуулсан 35 хүний бүрэлдэхүүнтэй аврах баг 10 хоногийн хугацаанд үүрэг гүйцэтгэж барилгын нуранг дороос 8 хүнийг үнээс 2 хүүхэд эсэн мэнд гаргаж эрүүл мэндийн байгууллагад 19 хүний цогцсыг гаргаж холбогдох албаныханд хүлээлгэн өгсөн. Гамшигс өрсөн сэргийлэх үйл ажиллагааг бүх нийтийн үйл болгож, олон нийтийн оролцоонд тулгуурлан гамшиг эрслийг бууруулах зорилтыг засгийн газрын мөрийн хөтөлбөр хэрэгжүүлэх төлөвлөгөөнд тусгаснаар ихтийн сургууль, ерөнхий боловсролын сургуулийн сургалтын хөтөлбөрт гамшигаас хамгаалах менежментийн үндэс, аюулгүй амьдрах ухаан хичээлийг оруулж, хүүхэд залуус гамшигаас хамгаалах суур мэдлэг ойлголтыг багаас нь өгөхөлтлийг үрдүүллээ. Жил бүр Америкийн нэгдсэн улсын элчин сайдын яам Аз Номхон талан цэргийн командлалтай хамтран говийн чон гамшигын хор уршигыг арилгах олон улсын дадлаг сургууль, үндэсний хэмжээнд газар хөдлөлтийн гамшигаас өрсөн сэргийлэх сургалт дадлаг, орон нутгийн удирдлаг гамшигаас хамгаалах алба иргэд олон нийтэд гамшигаас хамгаалах ангиллын сургалтыг зохион байгуулж хэвшлээ. Тодорхойлбол онцгой байдлын ерөнхий газар Америкийн нэгдсэн улсын энтхий Номхон талан цэргийн командлал Алискийн үндэсний Гавардтай хамтран говийн чон сургалт дадлаг сургуулийг 2009 оноос эхлэн тогтмол зохион байгуулж 65,000 гаруй иргэнийг хамруулад байна. Говийн чон олон улсын сургалт дадлаг сургуулийн хүрээ жилээс жилд өргөжин оролцогчд ажилгчдийн тоосж Франц, Энтег Бал, Шри-Ланк, Канадын болон нэгдсэн үндэсний байгууллагын төрөлжсөн агентлагууд олон улсын байгууллагын төлөөлөгчд оролцож байна. Мөн жил бүр 2-3 аймагт гамшигаас хамгаалах ижвэрэн сургууль, 3-4 аймагт гамшигаас хамгаалах команд штабын сургуулийг зохион байгуулж байна. Энэ хугацаанд гамшигаас хамгаалах ижвэрэн сургуулийг нийслэл хот 15 аймагт зохион байгуулж 1.7 сая гаруй иргэн, гамшигаас хамгаалах команд штабын сургуулийг 12 аймагт зохион байгуулж 180,000 гаруй албан тушаалтан нийт 1.8 сая гаруй иргэнийг сургалт дадлагад хамрууллаа. Онцгой байдлын байгууллагын алба хаагчид хуулиар хүлээсэн чиг үүргээ хэрэгжүүлэхээс гадна үүрэг гүйцэтгэх чадварыг нэмэгдүүлэх алба хаагчдын ур чадвар, дэсвэр гадуурчлалын сорилт болсон мэрэгжлийн тэмцээнүүдэд амжилттай оролцож, төв дэлхийд алдраад дурсгаж байна. Онцлбол онцгой байдлын байгууллагын баг тамирчид Турк улсын Измир хотноо 2017 онд зохион байгуулагдсан гал унтраах техникийн олон төрлийн спортын дэлхийн аврах шалгуулах 13-р удаагийн тэмцээнээс гал унтраах техникийн олон төрлийн спортын байлдааны дархлалтын төрөлд 27.8 секундын амжилтаар хүрэл медалийг хүртэж түүхэн амжилтын эзэд боллоо. Энэ нь онцгой байдлын байгууллагын түүхэнд дэлхийн аврах шалгуулах тэмцээнээс хүртэж буй анхны медаль байна. Мөн Монгол улсын эрхлэгч зөвшөлт хүчний ерөнхий командлагчийн нэрэмжит марш тусгай бэлтгэлийн зохицуулбар 2022 тэмцээнд онцгой байдлын байгууллагын эрэгтэй байнгын бүрэлдэхүүний баг тамирчид мөнгөн медаль хүртлээ. Ингэснээр онцгой байдлын байгууллагын алба хаагчид 2013 онд хүртсэн мөнгөн медалаа ихэрлүүлж амжилтаа баттгсан. Энэ онцгой бүсгүйчүүдэд түүчлэн анх удаагаа тус тэмцээнд оролцсон эмэгтэй тасгийн бүрэлдэхүүн 4-р байр чалгарсан амжилтыг үзүүлж, эрэг жилүүдийн тэмцээн уралдаанд ширүүн өрсөлдөгчдийн нэг гэдгээ харууллаа.
ардын хувьсгалын 100 101 жилийн Монгол улсын төрийн далбааны өдөрт зориулсан цэргийн ёслолын жагсаалт онцгой байдлын байгууллагаас нийт 209 албаагч оролцож эмгхтэр отын 4-р игнээ тэргүүний жагсаалч игнээгээр шалгарсан амжилтыг үзүүллээ. Онцгой байдлын байгууллагын алба хаагчид хүн ардынхаа аймнаас эрүүл мэндийн хөрөнгө мал амьтан хүрээлэн байгаа орчноо гамшиг ослоос хамгаалан улс орныхоо доктортой хөгжлийг хангахад хувь нэмрээ оруулан хуулиар хүлээсэн үргийн нэр төртөө биелүүлж ирснийг Монгол улсын төрсгөөс үнэлж онцгой байдлын ерхий газрын харьяа үндэсний аврах баригийн түүхт 55 жилийн өмнө тохиолдуулан Скватер одонгоор уул уурхан аврах 09-р ангийн түүхт 70 жилийн өмнө тохиолдуулан Алтан гац одонгоор тус тус шагналаа. Мөн онцгой байдлын байгууллагын алба хаагчдын дундаас ардын багш нэг шинжлэх ухааны гавьяат ажилтны нэг, гавьяат хуульч нэг, гавьяат багш нэг, гавьяат тамирч нэг, гавьяат холбооч нэг, гавьяат агрономч нэг, соёлын гавьяат зүтгэлтэн нэг, үйлчлэгээний гавьяат ажилтан 13, гавьяат тээвэрч нэг буюу нийт 22 гавьяат төрөн гарсан байна. Онцгой байдлын байгууллагын алба хаагчид 2012 оноос нэгдсүүлсний байгууллагын мандаттай инхийг дэмжих ажиллагаанд Дэлхийн орнуудын дайчин эрштэй мөр зэрэгцэн үүргийг гүцэтгэж байгаа үлээ. Энэ хугацаанд 273 орчим алба хаагч цэнхэр дуулалтнуудын игнэнд орж, онцгой байдлын байгууллагын төдийгүй Монгол улсынхаа нэрийг олон улсад өндөр дөрхөн үүргээ биелүүлж байна. Онцгой байдлын байгууллагад төлөөлөн нэгдсүүлсний байгууллагын инхийг сахиулах ажиллагаанд оролцож байгаа цэнхэр дуулалтнуудын 3 нь эмгхтэй алба хаагч байгаа. Монгол улсаас 20 жилийн хугацаанд нийт 20 гаруй мянган алба хаагч инхийг дэмжих ажиллагаанд үр гүйцэтгэснээс 2 гавьяат төрөн гарснаа хоёулаа онцгой байдлын байгууллагын алба хаагчд байгаа нь нийт бие бүрэлдэхүүний бид бүхний бахархал үлээ.